Одоо нэг эрүүл биш тэгвэл одоо бүр хүчрхийлэлтэй гэрүүлээлээ гэж хэлдэл та тий. Одоо ихрийн нэрийн зүгээс ч юм уу нөхрийн зүгээс. Тэгээ тэр нь 14 хоногаас илүү гарсан. Хоорондоо ерөөсөө одоо хүчрхийллийн хэлбрээр ингээ харилцдаг болоод одоо уулаа сэтгэлээр унаал амьдрал нэм хэцүү байдлаар 14 хоногаас дээш боллоо гэвэл. Тий. Яг энэ тохиолдолд бол шууд 14 хоног гэж авч бас үзгүй л дээ. Энэ хүчрхийллийн хугацаа ч юм бол тэр битгийл их удаа хүснэ үргэлжлүүлсэн байх тий. Тэгэхээр одоо ч бидний одоо ертөнцийг үзэх үзэл тийм ээ. Олон улсын чиг хандлага бол хүчрхийлэл бол гэмт хэрэг юм аа. Энэ бол байж болохгүй зүйлээ хүний амьдралд тийм ээ. Гар хүрч болохгүй би нэг одоо гомдоож одоо цохиц одох тий ээ. За цохиц одох гэсэн сэтгэл санаагаар дарамтлах хэд их хадац зэрэг шиг юм уу тий ээ. Имэрхүү асуудлууд дээр бол ер нь хүний эрх зөрчигдөж байна гэж үздэг болсон. Тэгэхээр одоо бол энэ гэр бүлийн хүчрхийлэлтэй тэмцэх тухай хууль, гендер зөрсөн хүчрхийллийг энэ бас энэ юмс хүүхэд хамгааллын хууль юм асар болон хуулиуд энэ ажиллаж эхэлж байгаа байхгүй тийм. Тэгэхээр гэр бүлийн хүчрхийлэлтэй орчинд хин нэг нь гэр хүчрхийлүүлдэг нэг нь хүчрхийлэл тавтаад явж байгаа. Энэ тохиолдолд бол тухайн гэр бүлд болоо гинт хэргийн шинжтэй асуудал гараад ирж байгаа байхгүй тийм. Тэгэхээр энэ харилцааг бол одоо шууд хуулиар зохицуулаад явахд бас амаргүй л дээ. Ягаад гэхээр чинь хоёр хүний хооронд харилцааг бол бүх юм нь хуулиар зохицуулах боломжгүй. Тэгээ нөгөө хүн хэлээрээ мал хэлээрээ гэдэг шиг тухайн гэр бүлийн асуудлуудыг гэр дотроо шийдээл тийм ээ ингээл явж явах явах нь бол одоо гэр бүлийн нэг эрүүл үтс штэ тийм үү. Тэгэд яг хуу зүгээр хараад байхад тэр хүчрхийллийн асуудал бол эхнээсээ л их одоо маш сайн тохиролцол хэрэгтэй байгаа юм л да тийм ээ. Энэ хязгаараас давах юм бол одоо хүлээн зөвшөөрөхгүй гэдэг энэ чинь хамтдаа ярилцаа л тийм ээ. Гэтэл хүчрхийллийг ер нь ингээд хараад байхад явж явж байгаа нэг удаа урлагтай эхнэрээ зодох ч юм уу эсвэл нөхрөө яа гэсэн тохиолдлууд бол биш байхгүй тий. Тэр чинь тий эхлээд чинь үзэл бодлын хоорондын зөрчилтөө хаяа нэг маргалдах юм болно. За явандаа тэр чинь нэг түлхэх болно тий. За нэг одоо яах нь одоо мөрөлдөг ч юм уу ингээл тэгэл ингээл явандаа бол зодох хэмжээ рүү ингээд ордог тийм ээ. Тэгэхээр эн чинь малхам малхмаар ингээд яваад байгаа учраас тэр чинь ингээд ингээдэг тийм ээ. Ингээл битээр ивлжчихдэг ч юм уу ингээл тэр нөхцөлөө ингээл ямар нэгэн байдлаар шийдвэрлэж чадахгүйгээр явсаар байгаа нэлийн асуудлыг бол ингээд ужигруулсан байдаг байхгүй тийм. Тэгэхээр энэ тал дээр юу гэж үзээд юм гээвэл нэр гэр бүл болоод одоо амьдрна гэдэг чинь бол маш их хариуцлага юм а. Ялангуяа одоо үр хөвгчтэй болоод ирэхэд бол эн чинь маш аюу олон юм бодох хэрэгтэй болчих жоом л да тийм. Тэгэхээр энэ талын хуулийн мэдлэг нөгөө талаас гэх юм бол магадгүй одоо тухайн одоо нөхөртөн ч юм уу тийм ээ ер нь уураа барьж чаддгүй ууралхаараа одоо ихнэртэй гар хүрчих гээдэг ч юм уу иймэрхүү эрсдэлтэй зан үйл байгуул энийг засгийн тулд anger management яаж хийх вэ мэрэгчлийн үнэс би яаж зүлгээ авах вэ тийм тэгэхээр энд үл давтагтаад байвал яваа энэ чинь миний амь насттай холбоотой асуудал эргэлдэл хэчиж байгаа байхгүй тийм яагаад энэ хөлүүд хэрэгжиж байгаа юм бэ гэхээр энэ бол хүний амь насттай холбоотой асуудал эргэлддэг болсон тэгэхээр хүний эрхийн энэ эрхийг хамгаалах чиглэлд ажиллаж одоо хамгаалагч чиглэлд энэ хуулиуд хэрэгжиж байгаа бол тухайн хүнийг одоо нэг талаар хамгаална нөгөө талаар гэх юм бол ер нь их тийм сэтгэл хангалуун амьдрах төсөнд бүрдүүлэхэд дэмжлэг үзүүлж байгаа тийм ээ. Гэтэл ийм хууль эрх зүйн орчин бүртээгүй тохиолдол олон олон эмгтээчүүд хүүхдүүд за сүүлийн үед бас эрхтээчүүд ч гэсэн өчрхийлэл өртөж ийн гэж яригадаад байгаа тийм үү. Тэгэхээр энэ хуулиуд дээр бол энэ асуудлыг тодорхой хэмжээ зохицуулсан байдаг. Энийг хамгийн гол авах хэмжээ нь юу юм бэ гэвэл хүүхдийн өрөөсөө тэр багаас нь жоохноос нь тийм ээ ихтэй ч бай мэгтэй ч ирээдүйд одоо гэр бүл болж амьдрдэг юм аа хоорондоо хамтын амьдрал гэдэг чинь бол яах нь зөвхөн одоо нэг хүүхдийнхэнтэй одоо миний хүүгийнхаар болдог юм бишээ даанталт нь одоо эхнэр гээд нэг үнтэй одоо найз охинтой болноо юмаа хуваалцнаа хэцүү үе тохиолдноо энэ болоныг гэдэг тэгээд дээрэс нь тийм аз жаргалтай гэр бүлийг бий болгох гэж дэмжсэн үйл ажиллагааг л сайн нэвтрүүлэх хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр энэ кейсүүд их болоод байгаа тохиолдол юу гэхээр энэ боловсруулалтын чинь тийм ээ одоо бидний энэ зан заншлын ер нь энэ амьдрал нөлөөлж байгаа олон үндсэн зүйлсийн нэг газар чинь ерөөсөй болохгүй байх шүү гэдгийг хэлээд байгаа байхгүй юу. Тэгээ би ер нь юу гэж боддог болоод байгаа гэвэл одоо ингээд 12 жил сурж яах хөөхдөө дээрэс нь их сургуульд бол 4 жилтэй. За би бол одоо анх 6 жил сурсан. За тэгээд тэрний дараа төгслийн дараа сургууль гэдэг энэ их боловсруулалтын байгууллагуудын чинь ер нь маш том хэсэгт нь бол энэ харилцааны асуудлууд тийм ээ гэр бүлийн асуудлууд за тэгэл эрүүл зөв хооллох дасгал хөдөлгөөн их гэдэг маш чухал юмнууд энэ 12 жилийн хугацаанд нь аягүй сайн оруулаад өгчих юм бол энэ асуудлууд чинь бол
Нилэн ингээд тийм боломжтой байхгүй. Гэтэл хэр олон жил сураад байдаг, амьдрал нь маш их асуудалтай те. Ирүүл хүн одоо цөөхөн болчиход байдаг тийм ээ. Гэт ингээд ярихаар энэ сурч байгаах энэ хугацаанд нь бол энэ хүний одоо чинь хань ижлээ яаж сонгох юм те. Хоёр хүн одоо хоорондоо ямар зан авиртай хүмүүс хоорондоо таардгийн, ямар хүмүүс бол яадын гэдэг ийм маш чухал энүүд чинь ерөөсөө тийм альбан бус боловсрлоор олгогдож чадахгүй байгаа байхгүй тий. Одоо бол яг технологи хөгжөөд хүмүүс мэрэгжлийн хүний одоо өгч байгаа заавар зөвлөмжийг бол ингээд авч байгаа. Гэхдээ л эн чин хүн хүний хүлээж авч байгаа өнцөг бол өөр байдаг тий. Тэгэхээр бүх юмыг зааж амжихгүй ч гэсэн хамгийн үндсэн тэр суурь юмнуудыг их зөв тавиад өгчих юм бол ер нь бол асуудал нэлээд тийм нааштайгаар эрг тал руугаа шийдэгдэх юм боломжтой болчих юм тий. Тэгэхээр олон жил ингээд одоо эхнэрээ одоо яадгийн цохиц одоо төчөрхийлээд гимтээгээд бертээгээд ингээдсэн явцсан хүмүүсийн эргээд ингээд бүх юм уучлаад одоо яг анхны шиг болно гэдэг бол маш хэцүү шттэ тэр чинь тийм ээ. Тэгэхээр тэр их гомдлыг тэр их одоо уур хорслол юу гэдгийг тэрийг анх үсэж байгаа тэр үед нь л зөвхөстэй төвшөнд нь шийдвэрлээд л асуудлаа ингээд яваадах юм бол тэр чинь маш том өрцөн сэргийлт болчих юм аа тийм. Тэгэхээр аз жаргалтай элэг бүтэн гэр бүлийг бид нэр юу маш их анхааралтай олон хүмүүсийг тэр тим амьдрах төсөл боломжоор нь хангаж өх бол маш чухал болчихно. Тэгэл ерөөсөө зүгээр одоо нэг хоёр хүнээс хамаарх асуудал биш болчихж байгаа юм л тоо. Энэ одоо төгчрлийн асуудал тийм ээ. Энэ их завгүй амьдрал тэгэл одоо яж юу мөнгөний хааш ингээд унжаага асуудлууд хүртэл гэр бүлийн амьдрал чинь дандаа ингээд тусгалаа үзүүлж байгаа. Зүгээр л нэг хоёр хүн байж байгаа л асуудал үүсээд байгаа юм биш. Тэр энэ сурч байгаа амьдарч байгаа ажиллаж байгаа энэ орчин нөхцөл эргэн тойрон юм гэдэг чинь хүний одоо сэтгэл санаа тийм ээ бас их нөлөөг үзүүлдэг юм байна гэж мэдээж боддог. Би ингэ заримдаа бодоод байдаг байхгүй юу? Одоо нэг удаа ингээд үйлдэад, хоёр удаа үйлдэад, гурав сүйдээ энэ өөрөө яг нэг сэтгцэн бас асуудал байд юм болов уу? Одоо биеэр гараар ингээд үйлдэж хүчрхээл задах. А эсвэл нэг сэтгэл зүгээр нь дарамтлах энэ байдал нь өөрөө ингээд сүйдээ заншил болоод ч юм уу? Тэгээ сэтгэл зүйн бас эмгэг юм тэр мөн үү? А ер нь яг хүн бол ингээд ярьдаг шүү дээ тийм амьдрал дээр ингээд нэг альтайхан ааштай нэг баг бахтай хөөрхөн хөвгт байжээ тий. За асур наснаа ч гэсэн явандаа ганц нэг тий нэг 100 тачаад байдаг болсон байсан. За дараа нэг болцоод бүр хүн биш болсон байлээ. Ууртай тогшин айхтар өөрчлөгдсөн байлээ гэдэг ингээд тий. Тэгэхээр энэ хүний одоо зан авир одоо эвдрэх тийм ээ. Эвдрэх асуудлыг зөвхөн яг тэр хүчээр шийдвэрлэх гэж үзэх өөрийгөө ер нь бол яаж нөө одоо яг тэр хүчирхэл үлдчихэж байгаа хүн чинь цаана бол асар их айдас байна гэж үздэг байхгүй юу? Холчгор тийм үнэн нүүр төрхөө нуух байдлаар гэж тайлбарсан онлууд байт юм л та тийм ээ. Ингээд тэрэн дотор бол тийм зүйлүүд явж идэг. Яг өөрийнх нь тэр сул дорой байдал тийм ээ. Арчаагүй байдал юм уу? Эсвэл яаж нөө өөрөө яг хүлэн зөвшөөрч чадахгүй байдлынхаа наад тийм баг зөөж одоо явж байна. Тэр хялтыг гартаа авахын тулд хүчирхийлэл үлддэг гэнтэр гсэн зүйлүүд бол яригдаад байдаг байхгүй тий. Тэгэхээр энэ үйлдэл нэг юмыг олон давтаад ахаар тэр чинь ер нь л бол хүний нэг зуршил болох тийм ээ. Тэр үйл дахаал тэрийг ингээд автчих гээд байх тохиолдол байдаг. За дээрэс нь бол хүчирхийлэлтэй холбоотой архины асуудал гарч ирж байгаа. Архины хэрэглээтэй холбоотой асуудлууд ингээд гарч ирж байгаа тий. Тэгэхээр ер нь бол одоо аль аль талаасаа юмд тэр нэг харилцах, ойлголцох гэдэг энэ нь цэвэрл одоо сэтгэл зүйн сэтгцийн эрүүлэмжийн юм боловсралтай бас холбоотой асуудал байхгүй. Тэгэхээр ямар алдаа гаргаад байгаа хүн ойлгож ухаараагүй тохиолдолд тэрийгэ засах нь гэдэг бол амаргүй. Тэгэхээр хүн болгон сэтгэл зүйч юм уу, хүн болгон одоо сэтгэл засалч болох боломжгүй учраас тэрийг бол яаж нэг боловсралтын системээр нь дамжуулаад өгөх. Нөгөө талаас хэм бол гэр бүлүүд цааштай бол ер нь одоо нэг хамт олноро юм уу, гэр бүлээр нэг сэтгэл засалчтай байх л хэрэгцээтэй болчихж байгаа юм. Тэрүүгээр ямар ач холбогдолтой вэ гэхлээр 10-15 жил ийм таагүй амьсгалтай гэр бүлийг үүсгэж сурчин сэргийлэх байхгүй юу? Тэгэхээр ямар нэгэн зөрчил хараагүй байлаа одоо шинэ 2 7 өнөртөө нэг удаа уулзаад тийм манай гэр бүл ингэж л битээр одоо ингэсэн заримдаа тэр чинь ганцаарчсан уулзтай байдаг. Сарандаа нь гурулаас өгөөд уулзтай гэдэг ингээд мэржлийн үнээс бол юм хий чигийг гаргаж өгөөд ингээд асуулыг зөв зөвхөн шийдвэрлээд явхад бол хэр хойно гарч ижи асуудлаас өрчин сэргийлэх нь том алхам болчих жан юм. Тэл амьдрал дээр харж байхад бол ингээд манаа нөхөр ингээд манаа их нэр ингээд гүнгүүтэл өстой асар их одоо юм зөвлөмжүүд ингээд орж ирж байгаа юм л да. Тийм тэгэхээр чин тэр дотор чин ингээд бүр амар зөвлөмжүүд л явж байгаа юм. Тэгэхээр алийг нь ушаад ойлгохгүй гэдэг тэр одоо тэр хоёрын өсөл байдлыг ойлгоогүй
асуудлын цаад мөн чанарыг танаагүй эсвэл одоо сошиалор ч юм уу хараад явдаг хүмүүс ч одоо тийм амарчтай зөвлөгөө хүн гэж хэцүү тийм ээ. За тэгэл очиод найз нөхдөө ярьдаг, эхтэй нь очиод найз нөхдөгөө ярьдаг тийм үү. За нөгөөх нь одоо сэтгэл санааг нь өргөөд нэг зуу татуулчихчих ч юм уу. Ингээд ян зүрийн харга гарцлага хайгаад ингээд явж байгаа хүмүүс бол энийг асуудлыг шийдвэрлээд явж байгаа. Тэр маш их хаз жаргалтай гэр бүл гэж асуудал үүсдэг гэр бүл биш байхгүй юу? Юусэн асуудал үүснэ. Гэхдээ тэр асуудлыг ямар нэгэн байдлаар ингээд нэг юм хамгийн одоо зөв хувилбараар за зарим тохиолдолд ингээд хүлээцтэй хандаад тийм ээ одоо нөхөр нь аа зарим тохиолдолд эмэгтэй нь эхнэр нь хүлээцтэй хандаад ингээд энэ чинь ингээд зохицуулж байгаа. Нэг эсвэл хэсэг хоёлоо дуугаа байж байгаа буцаад гэдэг юм уу. Ийм ур чадварыг эзэмшсэн байгаа хүмүүс бол тэр одоо гэр бүлийн хүч хил гэдэг юмнаас ч нь бол ангид илүү их аз жаргалтай амьдрах боломжтой болж байгаа хгүй тийм ээ. Тэгэхгүй бол бид аз жаргалтай гэр бүл гэхлээрэл 24/7 энийгэл гэж тийм хэлцүүлээд байгаа шүү дээ. Тийм тэгэхээр тэр чинь бол ингээд бас л амьдралаас тийм кино биш учраас амьдралаас тасраа явчин дээ. Тэгэхээр амьдрал байнга аз жаргалтай байдаг бол бас сонин шүү дээ ер нь. Тийм ээ. Тэгээд бид нар ч гэсэн ярьдаг шүү дээ. Өдөр болго ингээд нэг төрсөн өдөр тэм билээд байвал ер нь 5 оноос тэгээл юу утгагүй санагдаж шигэлэн тийм үү. Тэгэхээр ер нь энэ одоо зөрчил энэ стресс гэдэг чинь бол хүний амьдралд ийм нэг юу өгчээдэг, цочроо өгчээдэг, тийм ээ, өөрчлөлт хийхийг сануулж яадаг. Энэ бол амьдралын яг нэг ийм одоо явгад процесс чинь илүү амттай болно тийм үү. Тэгэхээр энэ дээр ч юм бол хүн одоо алдаж эндэх юм гарна, зөрчилдөх юм гарна, за тэрийг амттай давн туулна, нэг хэсэг цөхрөн юм уу. Ер энэ маш их урт аяллаг бол гар гараасаа бариад юуч тохиолдсон одоо хоёлаа энийг давн гарнаа л гэж байгаа. Тэргүй бол хон юм үн те ерөөсөө бас ар шиг ингээл амьд үргэлжтэй биш шүү дээ, тийм үү. Танилцаал одоо ихэд өрөвхтэй болоод ерхий алдат чинь за тэгээ шүн нойргүй оонох, ажил төрөлтэй байх, мөнгө төрөлтэй одоо яах нь бизнес нь одоо яах нь өцгөө болох, амжилттай байх, эсвэл яах нь нэр алдар төрөх гэж хүний чинь сэтгэл санааг чи ингээд нөлөөлөх маш их зүйлүүд орж ирэх байхгүй тийм. Энэ болгон дээр л нэг жанжин шахмаа барайл ингээл яваад ах юм бол тэр гэр бүл бол маш одоо сайхан гэр бүл болох бүрэн боломжтой тийм. Сайхан гэр бүл гэдгийг бол одоо төгсөөр одоо хэд төгсөөр юм уу эсвэл яах нь за яг л ийм байшин амьдрал би гоё амьдрах гэдэг асуудал биш. Өдөө мал дээр байгаад гэрээ тийм ээ гэрээ бариад малла маллаад өр хүүхдүүдээ өсгөөд маш сайхан явж байгаа гэр бүл сэтгэл дүүрэн болчих чинь гэр бүлийн аз жаргал баггүй тийм үү. Тэгэхээр энийг бид нар одоо их чухалчилж үзэх хэрэгтэй юм уу гэж би ер нь их боддیں۔ Яагаад гэхэлэр гэр бүлийн тэр их эрүүл тэр нэг юм бүтц байна л да. Энийг эвдэрцсний дараа ялангуяа би ч нөгөө донтох хэмгийн чиглэлээр ажилладаг учраас ахны асуудалтай хүмүүс дэр бол нэгэн гарч ирдэг. Тэгэхээр гэр бүлийнх нь нөгөө нэг сайхан уур амьсгал нэгээ эвдэрцсэн байгаа юм гэр бүлийн чинь. За одоо байли буцаагаад сайхан амьдч эхлэх юм гээд засагдчихдаг ч юм уу. Эсвэл яг нөө худалдаж яваад ингээ янзлуулчихдаг. Эсвэл хин нэг нэр авчираад ном ном шуулаад ч юм уу ингээд засчихдаг асуудал биш. Маш үнсэнтэй гэдгийг ойлгох хэрэгтэй. Хизээ ойлгож эхэлдэг вэ гэхлээрэ гэр бүл салаа тийм үү тийм ээ одоо тустай байгаад нэгийг би хаягтаад юм уу ямар нэгэн байдлаар одоо хүчирхийлэл үүсдэг ингээд асуудалд ороод ингээд харахад маш их аз жаргалтай амьдчихсэн хүмүүс төдийлэн мэдрээгүй юм уу ачлагдл өгөөгүй байдаг. Тэгэхээр өдөр тутмын одоо аав нь ээж нь ажилдаа яваад хүүхдүүд нь сургуультай яваад тийм үү за багд өвөөс цэцэрлэгтэй өгөөд орой ороод гэтээ сайн хоол ундаа ээж идээд юу босноо яриад тгээ сайхан унтаад энэ явж байгаа гэр бүлийн чинь уу бүтцч юм бол юм хамгийн одоо сайхан үе юм да гэр бүлийн дэ мэдээж тэгээд одоо хүн чинь зоригтой тийм ээ одоо цалин мөнгө нэмэгдүүлээд нэг өрөө байраа хоёр болохын төлөө явах гэхээр тэгэхээр энэ нэг юм зөв бүтцтэй гэр бүл гэдэг маань бол алдагдчих юм бол буцаад яг анхны шиг ингэж бий болох гэд бол амаргүй. Гэхдээ бол мэдээж хүн алдаж ондог. Гэхдээ тэрийг бол яг нэг бүр ингэж байхгүй болгочоод буцаад анхны шиг болгоно гэдэг бол миний хувьд бол зүгээр хэцүү юм шиг санагддаг байхгүй юу?